бодлоор гинэ. За за окей. За тэгвэл эхлэе. За тэгэд ер нь бол хамгийн ихнийх нь бол мэдээж хамгийн бүр амар өөрхөө бодлоор бол ер нь стримерийн хувьд бол хамгийн сайн гэсэн үг. За тэгэл ингээл доошлно гэсэн үг шүү дээ. Тэ эндээс бол тогтмол үзэн хаяа хаяадаа үзэн. Тэгэд мэдэн гихтээ бараг бол үзэхгүй гэж байна. Тэгээ энэ бол бүр ингээл бараг үгцсэн стример гэж бодоод юм би энэ бодлоо. Тэгээд энд бол лосер стример. Тэгээ энд хамгийн дот нь бол бүр ингээд хийний өстой мэдхгүй дээ. Өөр би нөт хийний хэлсэн үг юм байна. За окей. За. За эхлүүстэй хамгийн эхнээс нь явах уу? Эд чин хийв. За чат туслаад явж шүү. За мэдхгүй хүмүүс энэ нэрийг нэлээд. Айлын нэг гэсүү те. Айлын нэг гэсээ за гихт мэдэн тэгтээ ер нь бол мэдтгүү. Мэдхийн үед бол мэднэ. Ээ манай анд явж шүү. Анд би ч одоо анди стримиг үздэггүй шүү. Тэгэхээр одоо ийшэл орох та. За тэгээд 13AK аа 13AK бас үздэггүй. Гэтэ мэддэг байхгүй юу? За энийг гэхдээ дараа нь ингэ тавьчих зүйлч болох юм уу? Тэгэхээр аа болох юм шүү дээ. Аа за за. За юу гэсэн тавьчих заяа. Эхлээд нь яаж гэсэн юу гэсэн тавьчих. Хичээл дахиад байр нэвсэлж магадгүй. Альфа гин үү? За мэдхгүй. Энийг бас мэдхгүй. Ээ андертэй данк уу? Андертэй данк. Энэ бол хам контент стример гэж бодвол уу? А стрим хийдэж нэр. А төл дээдлээд орно л да. Сайн стрим. Яг тэгтээ quality нэг амар сайн биш ч гэсэн юу нь өөрх нь стрим авч явж байгаа байдлыг өөрх нь бол амар гоё. За энийг бас мэдхгүй юм байна. Энэ бас юм бий. А бэлээ явж гин. Бэлээ да мэдхтэй баг. За бас мэдхгүй. Мэдхгүй. Кофе явж гин. Кофе. Би ч баг мэддэг юм нэ бас л үздэг юм шүү дээ. Ерөөсөө. Оо ма кос явж штэ. Костик. Ер нь аль биелэ оролцох хаа. Би хаяа үздэг заяа. Яг бол баян гол үздэг. Гэтэ ма бро штэ. Таа штэ. За, каст гэдэг шүү. Энэ хэцэл харна доо. Миний үг тал. Тэс. Би ма сэтэс мөн үег. Тэс бол стримийн хувьд л бүр дэше орно. God руу орно. Тэр бол ойлгомжтой. Нэг юм байх гэхгүй. Мэдхгүй. Изоо явж гин. Изоо бол Изоо мэрэгчлийн тамирчин PUBG-ийн. Би яг үздэг гэхэд хэцүү зав. Гэтэ яг үзчихсэн. Хаяа үздэг. Тэгээд стримийн хувьд бол ойл байдаг. Яг стрим гэдэг юм байна бас. Төсөн клиштэй. Тэр мэд үзэн гэхээр олохгүй байхгүй. Би үздэггүй. Яг за ийшээ оруулчихдээ юу? За дараа нь зөөж болох хаа. Юу фэнийг зураг авчих юм? Ба. Юу гантом уу? Гантов чи стример юм уу? Юу вэ? Модератор биш юм уу гэж? Стример юм уу? Оо, Кирибикс. Кирибикс ч бас стрим гэж явахгүй сте. Тэд стрим. Лосер стрим. Тэд л оролц. Аа, хаста би сонс нэрийн сонсчос тэтгэрс стрим хийж байгаа юм. АХ нь уу? АХ-ийн иш орох аа. Ядлаа хаа явсан л. Кирибикс стрим хийдэгээ. Үгүй ээ. Стрим хийдэг үү нүр. Аим цөөх штэ. Манай чиг я стример биш аахгүй. Тэгээд ютубер контент креатор гэдэг юм байна. Яагаад юм бэ? Энэ инаар яв. Юу л инаар юм л тээ. Биш инаар хийх зүйлэрч. Биш яа юу л. За уушлаар инаар. Бара ээж би инаар гэв би тэнэгтсэн. Аа, нэрээ вартаач наачдаг аахгүй юу? Аа, инаам. Инаар хийх шээ. Oh my god. Инаа би үздэггүй.
Гэтэ мэддэг гэхээр би одоо ийшээ л орох хэрэгтэй. Энэ ба дандаа PUBG-г стример хийж байгаа. Айл нэг хэсэг дээ. Би юу баар PUBG-г стример үүсэж үүсэх юм. Йоо, энэ жилки инаар явчихсан маа. Инарыг стрим би юусоо үзэж байгаагүй юм байна. Яах вэ? Тэгэхээр HP-гийн манай HP-гийн болохоо. Тодчтив болоо. Юу ч стрим нэр үзэж байгаагүй. Би бодлоо дэше явуулмаргүй л юм л та. Тэгэл за инара ирүү. За уучлаарай. За дээд стрим. За бидд нь багтай бараг явуулдаг үг гэдэг л таарах юм байна л та. Ёо юу? Жавка явж байна. Жавка бас стрим хийх үстэй. Яа юм уу? Энийг заавал би байршуулах хэрэгтэй тий. За тэгвэл яалтай. За би бүр яг тэр хэрэг гарахаас өмнөх гэж бодё заяа. Тэгээд тэр эсвэл одоогоор нь тавьчихсан юм лээ. Тийм шүү дээ. Одоогоор би бусдын одоогийн өөрөөр нь тавьж байгаа юм чи өмнөхөр нь тавьж хийчихсэн байх болохгүй. Тэгэхээр за. Дуусэрлээ. За энэ бас би мэдэхгүй юм байна. Мэдэхгүй. Юу вэ та? Мэдэхгүй шүү. Оо, Тексор. Тийш явнаа. Орол байхaltaй. За, амар тууштай. Тэгээд амар итгэвтэй байдаг аахгүй. YouTube амар хүн сайн итгэвтэй явбар. Нилээм. Аа, тийш орноо. Мара гин. Энэ хим нү бас PUBG Mobile стример ба нэр юм бат. Аа, оо мета штт. Мета тийш орно. Бас аим штт. Гоё штт. Сескогик, сескогик гэдэг юм баддаг штт. Ингээд. Аа, ингээд баддаг штт. Ингээд баддаг. Эсвэл ингэж бацгаа. Мяц Мясучо би нэг мяо гэж хэлсэн ч биш юм шиг байна. Мясучо гэдэг нь юу гэдэг вэ? Мохтой, мохтой ч бас PUBG Mobile лээ. Уу биш ээ, Mobile юм биш. Steam PUBG гэдэг. Мэдэн. Тэгээ бас үздэг үү? Энэ Vampyr вэ, тэ? Vampyr. Бас стример биш үстэй. Бас үгүй битгэхгүй мэн. Ёо явчихна. Ёо. Мэднэ. Тэгтээ үздэггүй. Ерөөс стрим үздэг юм байна. Мэднэ. Хима явчихна. Хима би хаяа явчихна. Хаяа. Энэ уусан шүү дээ. Уусан тийв. Бачи, CS:GO-гийн каст ахгүй. Кастер. Тэгээ одоо стрим хийхгүй байгаа тий. Каст хийхгүй. Тэгэхээр баг дээд ийш л. Аа. Мобер стрим хийдэг штэ гэжтэй бичлэг хийгээг уудчихсан. Хавдгийн бат тэгэхээр HP хийхэд стрим асна гэдэггүй болчих шиг байж талхад хэлээд өгөөч. HP HP юм бит. Давай. Яана явчих. Яана. Би бас юусе би PUBG-ийн юг энэ яана дүүрлээ өөй. Мэддэг хэрнээ гэхдээ баг үздэггүй. Ваа, тийм нэг дүүрчээр яах юм бэ? Дахиж юм орж болохгүй юм уу? Яа, тэр хэцүүдж байгаа юм даа. Rocket. Бас стрим хийдэггүй штэ. Яах? Ямар ч юм. Би энэ цаад стримерийг байлгах штэ юм уу? Тэр Чингисийн удамт стримерүүдийн захын. Ямар ч юм. Яах вэ? Энэ хүмүүс ч аль төвшөг шүү дээ. Үнэхээр яг ийшээ дээш гарах юм бол мөн гэвэл мөн байхгүй юу? Гэтэ стример гэхээр би яг ингээд дээш гарах чадахгүй байна л да. Би одоо ингээд бүр гримикс, жавка тийг ингээд төвшөг орчиж байгаа юм байна. Номбер бол амар гоё юм шиг тийм. Одоо стрим гэх бас хэцүү. Дүүрхээр бас хоёр давхар болчтой юм аа. Аа тийм үү. Мм ба профессор гэж юм. Я профессор болохоро яг тийм юм.
Энэ хязгаар таардаг юм даа. Ийм шин. Дарагт. Окей. Хаяа яа үздэг юм аа? Би нэг нэг юунод нь амар орж үздэг. Юм уу мон гарах цаг үед нь орж үздэг юм. Тэгээд нэр цаолно. Тэг ингээд би баг бусдыг мэдэхгүй юм байна. Энэ юу вэ? Нитэн гэхдээ бас үздэггүй. Захгүйц оолж үздэг. Захгүй цаа энэ хэсэл олохтой. Оо. Тэг би мэдэхгүй ийшээ түүшээ оролцчих заяа. Би энэ үнэхээр мэдэхгүй юм. Би би бас мэдхгүй мэдхгүй. Тийч аа дахиад нэг байр нөө гантом стримбрэг. Тэгээ энэ дээш л оруулаа да. Сөрөл юм да. Модератор гэдэг хэл би үтээх юм. Бас мэдхгүй. Хаслаг би сонсч ирсэн. Гэтэ стримэр ястан нэг ч харж үзээв. Мэдхгүй мэн. Мэдхгүй мэдхгүй. What the fuck мэдхгүй л би бүр амар боломж ч юм да. Тостл. Энэ миний нүү PUBG Mobile юм уу бэстэ? Миндэ штэ. Миндэ мөн бэстэ. Миндэ би миндэгис. Миндэ мөн бол. Яа, мэрцүү наа гинөө. Нэг бас мэдхгүй. Нэг папа. Бас үздэг юм да. Бас мэдхгүй. Мэдхгүй. Мёштэй наа чинь гинэ. Оо, мё юм уу? Муу юм уу? Зургийн арга би яри мё гэдэг ихнийх нь мөрөөд. Мөн л юм шиг харагдаад гисэн мёцуна гэх нь. What the fuck? Би тогтмол үздэг. Йоо яав тэнийг зургийн тавьчихсан тэгээд оролцсон юм. Би биш л юм болох гэж бодчихлаа. За бас мэдхгүй. Регер гэж нөгөө нэг энэ би HP дээр л ирэхэд нь мэдсэн. Энэ регер мөн баха. Би сүулт мэдсэн. Тэгэхээр HP дээр ирээд Dota cast хийдэг гэж хэлсэн. Тэгээд нөгөө зочлоор ирж байгаа байхгүй. Би одоо өөрийг одоо дэш оруулах нь сайн шин би. Тэ бас арайч өгцэн стример гэж би бол бараа өөрийгөө бодохгүй байж. Зүгээр л өөрийгөө амар өгцэн стример гэж би бодохгүй хаа. Энэ хоёр хоо. Би одоо тэгэхээр хааш орох юм шиг хаяа үзд өөрийгөө үзэх юм. Бид нэгтэй баг үзэхгүй ч гэсэн. Тэр ийш л орой доо. Fuck you. Ямар сэрэв. Аалу оруулчиха. Аалу би тогтмол үсэн гэх юм. Бас мэдхгүй. Мэдхгүй. Suicide Squad гэнэ. Ваа. Юу аниме зураг яваад байгаа юм бэ? Бас мэдхгүй. Ээ хүүрээ. Энэ бүр доотлолт нь бүр бодчихно та үү. Энэ Кё юм уу? Гэ Токио гэсэн. Юу лээ? Ток. Аа. Оо энэ улаан геймер авчихсан. Хүн бистэй улаан геймер. Улаан геймер бас стример. Зимбол. Зака. Зака бас стример. Юрач гэвч юу юрач юрач гоош Тэ хаяа юм үздэг Юрач хас чинь би бас мэдхгүй бай мэдхгүй мэдхгүй ингэ нү Ян дөгнө Пё мумстэ тэ Пё тэгтэй сар хаяа.
Хоёрдох нь андра. А энэ үү? Андар андар гэж андар экс би юу? Аа. Гэхдээ андар экс би стример биш. Контент хийдэг. Энэ хүмүүстээ стример гэж би хэлэхэд бол хэцүү байхгүй юу? Яг тийм угаасаа ютубер YouTube дээр дандаа контент бичлэгүүд хийдэг. Тийм учраас яг ингээд стример гэж хэлэхэд хэцүү байхгүй юу? Зөв хаяа хаяа да нэг бүр нэг хийдэг юм надад амар цөөн штэ бүр. Тийм учраас яг стример гэж хэлэхэд хэцүү. А хэрвээ ютубер бүр амар контент креатор гэж үзэх юм бол эдгээр бүр амар тийш год руу орох байхгүй юу? Яг энэ таваа. Тэгтээ зарим нь олохгүй л дээ. За өөр. Энэ хин. Альфа гэж бас мэддэггүй. Гуравтх нь Ашли гэнэ. Йоо энэ Ашли юм уу? Йоо хүүрээ ёстой таньсэггүй. Ашли юм уу? За дээш л дээ. За энэ авч цаарна. За баларч дээ. За энэ хин гэнэ бас мэддэггүй. Gaming TV гэнэ. Улаан геймер стример ах гэж байна шүү дээ. Танихгүй байгаа юм да. Би өөртөө танихгүй. Яал яг хүүлөө оруулнаа. Дөөс би дэнчээ байлаа. Ийш орол. За ингээл болчихсон юм шиг байна. Яг одоо бостыг алдсан. Байршуулсан одоо хин нэг энтриг юм байшаач болно. Яаж? Ингээд өдөө. Ингээд өө. 1 2 3. Аа бас тийж болох юм тийм. За байж тэгвэл. За тэгвэл тэгж ахсаа зав. 1. Дээсийг бол би яг 1 гэж тавина. Тэгээ 2-т нь яг стрим штэ бүр цэвэр стример юм. За тэгээд 1 2 3 мета 4 тарна 4 5 ингэж ороод тийм аа мио гацараа хаяа үзэн хаас юра рок 1 2 3 4 5 Юу байж ингэж оруулах юм. Миний хувьд. За ингэж. За мэднэ гэхдээ баарай үздэггүй гэхлээ. За живэр нь бол яг. За стриминг яг гэдэг нь. Үнийг гэж үздэг юм ба. За нё бол нэгэн дэмэр аа. Нийт. Нийтсэн. Би айл нэг синт байх хэрэггүй гэсэн. Ийшээ босоод YouTube руу гоо. Агүй стрим бит ч таагүй саа. Аа. Нитгэр яг юм стрим. Тэгэхдээ яах вэ? Явж чсэн чанарын хувьд бол бас нэлээд сайн байдаг. Тэр нэлээд дээгүүр орно. Би бол яг quality чанар тэгээ юуных нь хувьд ярьж байгаа шүү. Ойлгож байгаа шүү. Тэгээд өөрийг ус дэж төснэ ус арчтай. За. За ингээл тавьчихъя. Би гамтан дээр нь гарна. За ингээл болоо. Яг бас. Бороо кич иккачаки гэнэ. Хасмаа их чи танихгүй байх. Хм. Мэдэн. Гэтэ бас үздэггүй. Таны. Вэр кей үсэгтэй жикачи гээ. Энэ үн. Гачи. Энд байл. Аа, би сухалцсан баг та. Хүүтер вэ нөө? Юу хаа сарнаа байгаа юм бэ? Энийг яриад байгаа юм уу? Энэ үү? Оо тийм шүү дээ. Хасмунгээ битсэн байна. Оо та. За тэгвэл ингэ л орнолоо. За өөр.
Хүүдэр өөр хин байна. Патерн хизгараг өгсөн юм шиг ээ. Энэ үү? Патер байж дэ би хайж үзэж хэлэхгүй. Мэдээл тийм. Сабскрайб дарсан байгааз. Мэддэг. Тэгэхээр бас мэддэг болоо subscribe дасан байгаа байхгүй. Тэгэхээр бас үздэг байгаа байхгүй. За. Энэ чим fit no mercy. Mercy. Fit no mercy гэж натны үнэг. Эцэг хэдэн өдөр юм лээ. Аавсан дахын цуг тоглох хөлт мөн лөө. Үгүй залуу. За болсон. Ингээл болоо. Яг болсон. Одоо энэс хойш яахгүй, толихгүй болсон.